Альмас Movie Guide. Альман өнөөдөр Солонгосын KBS-ийн албан ёсны эрхтэйгээр яг одоо гарч байгаа цоо шинхэн олон ингэдэг киног ярьж өгөхөр бэлдсэн. Солонгос киноны хуулбар энтер гээд байцгаава. Угаасаа Солонгос төрк улсад хийгдсэн албан ёсны зохиолын дагуу явдаг форматын кино шүү. А нэрээ Барху ахын минь тоглосон анхны олон ингэдэг гэсэн ш. Хөөхөн бондосон булцайсан эгдөтэй охин өглөөний нарнаар инээмсэглэн сэрж байгаагаар кино маань эхэлж байх юм. Өдөгсөн сэрэнгүүт гоом идэж энтер хөөй. Нах зэгчнэ гэж нэг анаа хүзрөөр худлаа үнийм үзэж хоолонд хийчихэд яах вэ тий? Салалтын хүзэр гин үү, юу гин үү? Тим хүзэр гаргаж ирсэн ээ. Охноор бал цаас авчруулаад өмнө нь очиж байгаагүй мэдхгүй танихгүй газар хаяг бичүүлээ. Надад ямар нэг юм тохиолдвол наад хаягн дээр яваад очиор. Аав ч ин байгаа. Чихш. Аав маавтай гэдгийч мэдгүй хөхтөд пал хийтэл нь хэлж мэлэт тий? Тэгс аав нь гэж хүн бас бүтлэггүй. Лоурчин байдаг наасан хөө. Зүүт. Амина охин хичээлээ тараад эртэл гэрт нь хүн байхгүй. Эх чинь ч байхгүй, юу нхин ч байхгүй. Хайц мэдгүй. Тэгээд өнөх бичүүлсэн хаягаар яваад очил. Аавтай нь хамт ловер хийдэг хамтрагчт нь бич таара. Гол хайж олсон аавгаан шоронд залрааски. Хамт ловер хийдэг аххуу хань судалж байгаад охиноо асран хамгаалах ёстой гэж шүүгчэд хэлвэл тийсүү гэх юм байна шүү гэд хэлтэл. Өнөх чинь охинтойгоо мэдгүй үйл яах вэ? Шүүхөрл болох өдрөө Амина карад бүр мил гайхаж интрүү. Айда энэ ирчүүд үү? Ямар ч тач нар үзэт хэлээ. Юун охин хаанаас гарч ирсэн учрыг олох гэд амдирч байсан герт нь очил. Хаалганыхаа гол молыг солиод алюжээ мөрэн кэри болцсон байдаг шүү. Нах цэгчийнх нь бараа сураг тасраад төмөр цоожин арга мухардваа хөөрхи. Манай хоёр үлсүүд ловерчин гарууд мөнгөгүй гэж тансаглах нээх дуртай байдаг тий. Гэхдээ тэр жишгээр хоосон гоё ганцглаад новотелд хоол идэж мэдээ даврцсан. Тэгснэ төмрөө охино ухаан алдаж унж жүжиглчих шиг. Тийм дураараа Амина харин ихчээсээ сурсан юм уу яасын? Мэргэний хүзрөө аваад хідэн ширээ тойрлоод тооч хэлсэн хүн дээр очиж юм хүм үзэж хилж харж өгснө. Нэг хөөхөн хүүхний нулимсыг үзэд авлаа. Хөндлөнгөөс харж байсан аав нь дурлаад насан. Бас ихэдээ идэж уусан мөнгө төлж чадахгүй байж илүү гарч билүү долоохтойгоо. Наватилд мэрэглүүлээд байсан хүүхнийг сайхна гэдгийг. Сайхна бүсгүй аавынхаа хуучны эдлийг өвлөж явсан. Сэтгэлийн шарах ихтэй гэж ихтэй хин юм шиг байна. Өвлөлж үлдээсэн эд зүйлс нь асар их мөнгө болох гээд ах нь гэж нэг хүн байнга шах уурж хуйраа агсарсан сонин нөхөр тэгсэн төмрөөгийн ловри ертөнцийн их багш нь нөгөө хүүхэд их хэмжээний үн төдлөл байгааг олоод мэдчихсэн. Ловердж хаослох тактик зохиож үүдэг. Харин нөгөө талд Амина охин сайхна бүсгүйтэй санамсаргүй таарад улам харилцаан зузаарчихсан өө баларс. Төмрөө болохоор урлагийн шинжичийн дүрдэ хурах гээд хэдийн имцээжлэх гэж маха идэж байгаа байхгүй юу? Ажлаа хийх гээд нөгөө тавлсан айлд очтол. Дурлалт бүсгүй нь өөдөөс нь инээмсэглээд уухтаад бөөн шок. Нөгөөхөө ловердж чадахгүй гацаас гэхдээ цагаа олж хонх дуугарч хэсэг хин чигсэн буруу зүйл төр гарын үсгээ зурхаас нь аврагдлаа та. Өдгийгсэн Амина орж ирэнгүүтээ энэ ах энэ хүмүүс гэл хэлэх гисэн. Төмрөө өрсөж хин хоёртай битгий гэрээ хий. Сонин гараад биш шт гэж нөгөө хоёр хамтрагчээ золионд гаргаад ааллаа тайсан. Ямар тач сайн бүсгүйтэй сайн хүний дүртэ харагдаад авлаа. Ашгүй мэн гэхинч хаашаа ин тээ. Эргээд өнөө хоёр дээр эртэл түрээсийн байрнаасаа хөөгч гисэн гадаа сууж ийн өө хөөрхисэн. Очих газаргүй болсон аав хүн хоёр саван тонхор болж молод. Дараа өдөр нь усан борооноор майханд хонох гэтэл бороо орж өнөөх нь нэвтрээд аргаа бараад машин давнд цацгаж яриад тий. Амины аав дээр ирсэн биш утгаар амьдрал үзэж байдаг шүү. Охин хичээл дээр эртэл Аминод ясны дургүй нэг хялалцаж цихэлцсэн охин өдрийн хоолн дээр жижиг ногширч байгаа охгүй. Хаа хаа нал хүн хүн дээр л хүлээстэй байх юм дүү. Тэгсэн нөгөө хоёрыг орон гэргүү очих газаргүй мяарч байхад аз уулж сайхна залгаад Амина утсаар ярьж таарав. Үнэ их чигээ дуудаад ийм байдалтай байгааг нь хараад аав охин хоёрыг гертэ дагуулж ирээд гү зөвч юм уу буруу ч юм уу тий. Төмрөөд бол ажлын шаардлага мөнгөний гачигдл үзэд сэтгэлийн мухартаа ловра хийх хүсэлэнд байгаад байгаа шьт. Гү чононд мах хадгалуулна гэдэг шиг бүр гертэ авчирад янз юм болгон дээ. Охинд бол гоё байгаа шьт. Таалагддаг ихчтэйгээ тухтай герт таваа гэрээ эзэгтэй нь хамт усанд орж нэг оронд унтаад жаргаж штеп. Гэтэл хин чимптэй бас нэг үл бүтэх залуу шоронгоос суллагдаа. Тэр нөгөө хамт ловер хийдэг ахыг нь олж дарамталж утсыг нь булааж төмрөө рүү хаана байна гэж мессеж өчид. Яг яах гэж байгаа бүү мэд. Өөрийгөө яа гэж байхад гинт нэг охинтой болцсонд дасахгүй байгаа мó хаашийн. Амината бичиг хэргийн дэлгүүр орж байгаад машин очуулаад тэр уура хүүхдэд гаргаад манай хүнч мөчөөгөө өгөхгүй өөдөөс нь үг сөрж хэрэлдээд нулимс цийлэг нь гүйц. Бас их зүрүүд байгаа юм шүү. Охны бас нэг гомцсон шалтгаан нь өөрийг нь асрамжийн төвд өгөхтэй холбоотой бичиг баримт бүрдүүлсэн байгааг нь харцсан. Нийлхэмтэнд хүнд тусалгүй яах вэ?
төмрөө хүлээгээд ирэхгүй болохоор нь сургууль дээр нь очиж хайгаад байдгүй. Сайхна гинтэ очисан байх гэж бодлоо. Орцсных нь гадаа суугаагаар унтчих үйдгийн. Тэгсэн нөгөө шоронгоос гарцныг учир битүүлэг нөхөр яваад байгаа штеп. Тэр урд нь хөндлөсөж гарч ирээ. Төмрөө тэрнээс бас бултаж хүүгээд бөө нэг нээсээ зүгцсэн хүмүүс байдаг нас. Аминаг машин зам руу гүхий гарсан төмрөө хүний эцэг гэсэндээ цаанаасаа хамгаалах гээд машины урд руу халхалж ороод айгуу чинч. Ингээд л киноны маань эхний хоёр анги дуусчихлаа. Цааш нь үзмэр байвал TV8 дээр 5 дахь хагасанд харин Univision дэдэш Look TV-д 7 хоног бүрийн 5 дахь шинэ ангиуд нэмэгддэг учраас нэг дор үзхийг хүссэн хүмүүс Монгол багцаас үзээрэй. Гү тэгээд инээнгээ уйлмар санагдаад байдаг. Над митийн хүмүүс яг тохирсон өөрхөн кино юм лээ. Almas Movie Guide.